Сайн байцгаана уу? Санхүү үдсийн эргэцэн судалгааны үрэлэн тэгвэл телевизээ хамтран үргэлждэг хил шийдэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За, энэ удаагийн дугаар бид нэр хүүхдийн эрхийн асуудлаар ярилцсан. За, өнөөдрийн дугаар зочдоор хүний эрхийн үндэсний комиссийн даргын үргийг төр орлон гүйцэтгэгч Хонон, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхд залуучдын өвчлөн газрын хүүхдийн эрхийн хэрэгжилтийн газрын дарга Г. Саранхүү, хөөрхөн зүрх төрийн бас байгууллагын цогцоологч Б. Оюун Дэр хөтлөгчөөр Батзэрэг доктор оролцож байна. Мөн хөтлөгчөөр Сумын Газар оролцож байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт бас хуульчдын холбооны нэвтрүүлэгт бас хамтран ажиллаж байгаа гэдэг нь бас хэлгээ таатай байна. Эхлээд нэвтрүүлэг эхлэхээс өмнө хүний эрхийн үндэсний комиссоос бэлтгэсэн мэдээлэлтэй танилцъя. Энэ хүн мэдээлэл нь бол хүүхдийн эрхийн асуудлаар бэлтгэсэн мэдээлэл байгаа. Оны байдлаар Монгол улсын хүн ам 3.4 сая байгаагаас 1,272,794 хүүхэд бүртгэлтэй байна. Монгол улсад 2021 оны байдлаар хүүхдийн тусламжийн 108 дугаарт нийт 92,762 дуудлага ирж 921 хүүхэд гэмт хэрэгт, 1,200 хүүхэд зөрчлийн хэрэгт холбогдсон байна. Гэмт хэргийн улмаас 1,365 хохирогч 550 хүүхэд гэмтсэн бол 99 хүүхэд гэмт хэргийн улмаас, 51 хүүхэд зам тээврийн устдык улмаас нас барсан байна. 2021 онд 16 хүүхэд цагдан хоригдож, 125 хүүхэд ял хэдгүүлсэн бол 43 хүүхэд гэрж хохирогчийн хамгаалтанд хамрагдсан байна. Үүнээс гадна 2021 онд гэр бүлийн тухай хуулийн дагуу 4690 хэрэг шийдвэрлэгдэж, бийлүүлэл зохих 12724 хүүхдийн тэтгэлгийн гүйцэтгэх баримт бичиг бүртгэгдснээс биелэлт 11.3% байна. Улсын хэмжээнд 2021 оны байдлаар 17.1 цагийн үйлчлэгээний төв, 21 төр хамгаалах байр, 715 хамтарсан баг үйл ажиллагаа явуулж байна. Цагдаагийн байгууллагын хэмжээнд стандарт шаардлагад нийцсэн насан туршигийн хүнээс мэдүүлэг авах хөрөө 47, 34 нэг жид байна. Хүний эрхийн үндэсний комисс 2021 онд хүүхдийн эрхтэй холбоотой 50 гомдол мэдээлэл иржээ. За, бид нэс сая хүний эрхийн комиссоос бэлдсэн том мэдээлүүдийг үзлээ. Хүүхдийн эрхийн асуудал ямар түвшинд байгааг тоогоор харууллаа. Тэгэхээр оролцогчдоос жоохон солгой асуулт асууч. Та хэдийн хүүхдүүд ямар нэгэн байдлаар одоо асуудалтай байна гэдэг дуудлага яг одоо ирүүл та нар энэ нэвтрүүлгийг гараад хайж явж болох уу? Эсвэл төрийн ямар нэгэн ажил хийж байгаа тохиолдолд хундар хүний эрхийн комиссын хувьд бол ямар хөө байх вэ? Одоо хүүхдийн эрхийн хамгаалалт бол мэдээж хэрэг хэрвээ хүүхдийн одоо эрх зөрчигдлөөгээд манай хүүхдтэй холбоотой ийм одоо юу гэдэг нь яралтай дуудлага гэх юм бол би бас ол юм. Хүүхэд ямарт нэгдүгээр байх ёстой гэдэг энэ одоо хим химжээ гэх юм үү те ёс зүйн хувьд ч гэсэн энэ бол миний хувьд бол эцэг хүний томчуудын хувьд үүрэг байна. Тэгэхээр нэг ч хүүхдийг бид нэр тусламжгүй альсгүй одоо ямар нэгэн байдлаар ганцаар ингэ хогсон байдлаар үлдээж болохгүй гэсэн ийм л одоо зарчмыг баримтлан ч. За, комисс энэ хүүхдийн эрхийн асуудал дээр онцгойлон анхаарч байгаа. Тэгээ шинэ бүрэлдэхүүн тамилгдсанаас хойш нэг гишүүн тусгаалan энэ хүүхдийн эрхийн асуудлыг бол дагнан хариуцж байгаа. Ийм зохион байгуулалтыг хийсэн. За, тэгээ мэдээж хэрэг ер нь аль ч нэгэнд ямар ч үед бол хүүхд нэгдүгээр байх, нэгдүгээрт байх ёстой гэдэг. Энэ бол маш чухал зарчим. Энэ хүүхдүүд бол бидний ирээдүй. Хүүхдүүдийн өмнө бол томчууд бид нар бүгдээрээ үүрэг хариуцлага үлээж байгаа. Хүүхдийн язгуур ирэх дээд ачиг сонирхол бол бас нэгдүгээрт байна гэдгийг бол бид нар үндсэн хуультай ч гэсэн тунхаглаа зарлцсан байх байхгүй. Хүүхдийн ирэх ашиг бас төр хамгаалах ёстой. Тэгэхээр энэ дээр бол бид нар ямар нэгэн одоо эргэлзээ байхгүйгээр хэрвээ хүүхдэд аюул гай зовлон тохиолдол байхад бол бид нар шууд очих ёстой. За, байсууртай байна. За, сархууд арга яг хүүхдийн эрхийн асуудал хариуцдаг юм. Нэг жин даргын хувьд. За, сая 5 дахь өдөр үүрэг хүлээгчтэй нэгдсэн чуулга. Ер нь бол 47 оног жунгоол Монгол даяар энэ асуудлыг хөндлөө. Тэгээд хүүхэд нэгдүгээрт гээд засгийн газар маань одоо уриалсан юм уу, зарлсан юм уу, эсвэл зүгээр ингээд зүгээр жоохон дуугарсан юм уу? 2022 оны хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн 01-р тогтоолоор хүүхдийн төлөө үндэсний зөвлөлөөс 22 онд зохион байгуулах үйл ажиллагааны төлөвлөгөө баталсан. За, энэ төлөвлөгөөний нэг 3 дахь бүлэг залт нь бол хүүхдийн гэмтрэг зөрчил одоо болшгүй эрсдлээс урьдсан сэргийлэх нэгэн төлөвлөгөө байгаа. За, энэ төлөвлөгөөний хүрээнд бол бид нар хүүхдийн эрхийг хамгаалахад бүх талуудын одоо
оролцоог хангасан үндэсний хэмжээний чуулгын хэлцүүлгийг зохион байгуулж одоо гарц хүүхдийн эрхийг хамгаалах чиглэл дээр гарц шийдлийг тодорхойлно гэсэн тийм ажлыг төлөвсөн. Тэр хүрээнд бол хөтөлбөр нийгмийн амгалын сайдын тушаалаар батлагдсан ажлын хэсэг ажиллаж 2022 оны 4-р сарын 10-наас 5-р сарын 27 оны хүртэлх хугацаанд бол бүх яам агентлагууд одоо хувьэрчлийн байгууллагууд иргэний хүүхдийн эрхийн чиглэлээр хүүхдийн хөгжил оролцооны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагууд тэгээд цуслангууд манай асрамж халамжийн төвүүд гэдэг бүх чиглэлээр салбарын хилцүүлгүүд зохион байгуулсан. За тухайн салбарын хилцүүлгүүд дээр бол хоёр асуудлыг бид нар хилцүүлсэн. Өдөр дэмжийн хүрээнд нэгдүгээрт бол хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын хүрээнд 43.3 буюу одоо ажилтны хөгжлийн хамгааллын бодлогыг хэрэгжүүлэхдээ одоо танаа салбар ямар чиг үүрэгтэйгээр ажиллах вэ гэдгийг дотооддоо хэлсэн. Хоёр дахь асуудал нь болохоор за хүүхдийн эрхийг хамгаалахад одоо тухайн салбар ямар чиг үүрэгтэйгээр яаж ажиллах юм бэ гэдэг асуудлаа хэлсэн байгаа. За энэ бүх салбар хилцсэний үр дүнд бол 5-р сарын 27 оны өдөр Монголын эрхлэгчийн хэлэлцээр Улсын хурлын гишүүн Барьсаахны одоо санаачилсан энэ үндэсний хилцүүлгийг үр дүндээ зохион байгууллаа. За яагаад үр дүндээ гэж хэлж байгаа юм бэ гэхээр бүх салбар болгон хуулиар хүлээсэн чиг үүргээсээ гадна одоо бид хүүхдийн эрхийг хамгаалахыг ингэж хамтарч ажиллана гэдэг бол зорилттой одоо нэг талаас амлалтаа үүргээ бол тэнд аль бисэр танилцуулсан байгаа. Хүүхдийн тухайн салбарын хүүхдийн төлөө үндэсний зөвлөлд нь гишүүд нь бүгдээрээ ингэж гарч ирээд танилцуулсан одоо тэрийг бол бүх хүмүүс харж байгаа. Ер нь бол одоо та жишээлбэл одоо хүүхэд ч ямар нэг асуудлаас ээж баяралтай иргэл асуудал үүсвэл таны хувьд яах вэ? За яг энэ би бол тангараг өргөсөн төрийн албаагч. А миний хүүхэд одоо эрсдэлд орлоо гэдгийг хин нэгэн том хүн мэдээлсэн учраас тэр хүн одоо тухайн нөхцөлд миний хүүхдийн эрхийг хамгаалж байгаа гэж харна. А тангараг өргөсөн төрийн албаагчийн хувьд одоо тухайн ажлаа гүйцэтгэхэд явна. Гэтэ энэ бол нэг талаас хатуу нөгөө талаас бол бид одоо төр бол төрийн албаагчийг одоо ийм төвшөнд ажилуулдаг бол бодит үнэ. Тэгэхээр бол одоо сая 5-р өдөр бүх төрийн томчууд Монгол Улсын ерөнхийлөгчийн хэвлэлдөр зохион байгуулсан арга хэмжээндэр хүүхд 1-дүгээрт гэж одоо зарлан тунхагласан. За тийм учраас бол одоо бүх төрийн байгууллагууд үйл ажиллагааны горын бос жоох өөрчлөгдөх юм тийм үү? Угаас хөдөлмөр хөлөнд ч гэсэн ийм залт орсон байгаа шүү. Заавал төрөвш бүх хувийн хвшлийн байгууллагууд хүүхдтэй асуудлыг 1-дүгээр тавьж гараа гэдэг. Тэгэхээр бол төрийн байгууллагууд энэ одоо ялангуяа өдөрт халбан тушаалтнуудын үед за ажилтнууд ч гэсэн бас тэр дундуурга зурчлуулаад байх уу ивэн болоод ажиллах байх гэсэн ажиллаж байна. За хувийн хвшлүүд ялангуяа одоо асуудалт бэрхшээл төрцөн хүүхдүүдтэй ажилладаг төрийн бас байгууллагын хувьд та нар одоо өөрийн чинь хувьд яг ийм хүүхдтэй чинь хувьд асуудал үүсвэл яах вэ? Тэр шууд явдаг. Шууд хүүхдтэйэр очино. А маш олон үйл ажиллагаан дээрээс яг манай байгууллага ажилтнууд ч гэсэн ийм зохицуултыг хийгээд ингээд ойлгож бидтрийг бас чөлөөлөд явж ирсэн тохиолдолд ихч бас мэдчихэж байгаа хамтарч ажиллаж байгаа хүмүүс. А гэхдээ бас нэг онцлог нь гэх юм бол яг манай байгууллага бол бэлгүүч хэрхэл дүрцсэн орч хүүхдтэй ажилладаг. А гэхдээ дангаараа бид нэр харилцдаггүй. Нэг талдаа асра хамгаалагч, нөгөө талдаа төрийн байгууллагын одоо ажилтнууд те хүүхд хамгааллын мэрэгчлэгчнүү цагдаагийн байгууллагч гэдэг юм уу байдаг учраас бид дангаараа харилцдаггүй учраас ямар нэгэн орч хүүхдэд асуудал гарлаа гэхэд биднээс төрүүлээд нөгөө асра хамгаалагч юм одоо төрийн байгууллагын ажилтнууд хамгаалтын одоо үйлчлэгийг үзүүлдэг учраас бас харьцангуй эрсдэл багтай. Яг саяны тохиолдол гэх юм уу хүүхдээ сонгох уу, үрчлэгчээ сонгох уу гэдэг дэр. Тэгэхээр нөгөө үрчлэгчдэр бол харьцангуй 2-3 дугаарт нь бид нар байдгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө саяны асуултан дээр бол хамгийн түрүүнд хүүхд төрэл бид нар очдог гэсэн. Зарим хүүхдийн төлөө ажилладаг байгууллагууд ялангуяа иргэний нийгмийн байгууллагууд хүмүүс болохоор өөр ингээд тэр ажилдаа шатаад ингээд баг ар гэрээ шиг орхицсон шиг ингээд сэтгэлээрээ шатаж ажилласан хүмүүс бас байдаг л да. Гэтэл бол тэр хүмүүс ч гэсэн одоо энэ арга барил нь жоохон өөрчлөгдөх байх гэж найдаж байна тийм үү? Одоо хууль хөтөлбөрийн хууль өөрөө л дотоож юм зохицуулдаг байлоо. За дээрэс нь Монгол Улсын засгийн газар бас чандаж хэлж байл та. За тэгэхээр хүүхдийн эрхийн конвенцэд нэгдсэн байгууллагын хүүхдэд хороо байдаг. Тэр хүүхдийн эрхийн конвенцийг бас орон дээр үнэлж байдаг. Ер нь дэлхийд хамгийн олон улс нэгдэж орсон конвенц бол хүүхдийн эрхийн конвенц. 198 нь 97 улс нэгдэж орсон байдаг. За дараа нь 192 авилгын эсвэл конвенц тэгээд доошоо явдаг. Тэгэхээр Монгол улсад хүүхдийн
эрхийн конвенцээ хэрэгжилт 2017 онд үнэлээд нэгдсэн үндэстний байгууллагаас ийм зөвлөмж ирүүлсэн байна л та. Тэнд юу ихээр за хууль бол монголчууд баталжээ. Хүүхдийн орон зай хувийн улстай байх эрхийг баталгаажуулсыг сайшаа нэмгэлсэн байна. Гэхдээ эцэг их эрүүл мэндийн мэрэгчлэтнүүд хүүхдийн төлөө болон хүүхдэд ажилладаг хувь хүмүүс хүүхдийн энэ эрхэнд бүдүүлгээр халдсны улмаас зарим үед хүүхэд амин орлоход хүргэж болзошгүй талаас асуудал үүсч байна. Энийг бол одоо энэ эрхэнд хүндэтгэлтэй хандахад сурах тодорхой зөвлөмж урам бий болох талаар тус улсад анхааруулах зүйтэй гэдэг Монгол улсад сануулж байна л да. Тэгэхээр энэ талаар таах юу гэж бодож байна? Одоо нэгдсэн үндэстний байгууллага Монгол улсад сануулдаг шүү дээ. Яг хүүхдийн эрхийн хэрэгжилттэй холбоотой ер нь бол маш чухал анхаарах зайшгүй шаардлагатай ийм зөвлөмжүүдийг бол өгөж байгаа. За энэ бас юутай холбоотой гэхээр одоо жишээлбэл зүгээр одоо ингэж кейс дээр яхаа одоо гэр бүл салбар дээр хүүхдийг хэнийгнийх нь асрамжинд нь одоо хүүхдүүлдэгэд тэгэд нэг нь бол одоо ингэж хүүхдийн тэтгэлэг төлөх байдлаар ингэж бид шийдэд байгаа хөөхгүй. За тэгэнгүүт яаж гэнэ вэ гэхээр одоо жишээлбэл энэ бол зөв жишээ авч байгаа шүү. Гурван хүүхдэд гэр бүл байлаа гэхэд тэгээд гэр бүл саллаа. Шүүхэс хүүхдүүдийн одоо ээжтэй нь үлдээгээд тэгээд одоо эцгээс нь хүүхдийн тэтгэлэг ингээд гаргуулахаар ингээд шийдвэрлсэн байлаа гэж бодъё. За тэгэхээр энэ шийдвэр дээр яг одоо нийтлэг байгаа юм тийм үү? Тухайн эцэг хүний одоо үүргийг жишээлбэл бид нэр орхидулсан байх жишээ нэ. Зөвхөн мөнгө төлөхөөс гадна тэр эцэг хүн бол тэр хүүхдийн одоо хөгжөхөд зайлшгүй шаардлагатай хайр халамжийг өгж явах үүрэгтэй. Одоо тэгэл саллаа гэд өөрөө тийшээгээ одоо хувийн амьдралыг өгөө чөлөөтэй бараг те шахуу гэдэг. Тэгээ нэг сард 200 сая төгрөг өгч. Гэтэл шүүх бол тэр шийдвэрийг шийдвэртээ тусахгүй байгаа те. Тийм тэрийг бол тусахгүй байгаа. Тэр бол яг зөвөр хууль зүйн асуудал шийдэж байгаа. Гэхдээ тэр бид нар үр дагавар юм хармаар байгаа байхгүй. Тэгэхээр тэн зүгээр юу хэлэх гээд байх вэ гэхээр нөгөө үл хайхрах нөгөө хайр халамж байхгүй болохоор хүүхдүүд яг готролд орж. Адаглаад сургуулийн одоо эцэгхийн хурал дээр те зөвхөн ээж нь очдог байх юм бол эцэг нь байхгүй бол хүүхдүүд нь шоолох. А тэр чи өөрөө нэг үе тэнгийнхний оронд айгүй том нөгөө нэг травма бий болгож байгаа хөөхгүй. Сэтгэл зүйн хувьд айгүй гэж. За энэ бол зүгээр зөвхөн жишээ тий. А тэгэл эн чин хүүхд мэдээж яг өвдөн эсвэл одоо сургууль дугууланд явна. Тийшээгээ бол зөвхөн ихэн эмэгт ээж нь одоо хүргэж өгөөд аваад байх. А тэнд ягаад эцэг нь явуулахгүй. Ягаад эмнэлэгт үзүүлэхэд нь аавд дагуулад очиод байхгүй. Тэгэхээр тэр нөгөө нэг хайр халамж байхгүй нөгөө хүүхд хөгчөд зайлшгүй шаардлагатай тэр хайр халамж байхгүй эцгийн хариуцлага байхгүй хослоо тэр хүүхэд за яг зөвхөн эцэг гэж байгаа юм байна шүү дээ ихэнч хэж болно. Гэхдээ зүгээр бид нар яг бол энэ хүүхдийн хөгжих эрх гэдэг юм чи өөрөө бүрэн хэрэгжихгүй байгаад байгаа учраас хүүхэд сэтгэл зүйн хувьд өөрөө айгүй хүнд байдалд ордог. А магадгүй энэ нөгөө нэг амин хоролт юм уу те эсвэл одоо ингээд том их хэмжээний сэтгэл гутралд ордог энэ үуч энтэй холбоотой гэж бодож байгаа юм. Хөрөлд гэр бүлийн амьдрал бүрэн бүтэн биш болж байгаа. А тэгэд энийг бол бид нэг бас өөрчлөх цаг нь бас. Одоо үеийн шийдвэр гаргалаа. За гэр бүл зацуулж болно. Хоёр насанд хүрсэн хоорондоо ингээд таарч тохирохгүй ингээд салж хоёр тишээ болж болно. Гэхдээ хүүхдийн өмнө хүлээсэн тэр үүрэг хариуцлага бол байх ёстой хэрэгжих ёстой байхгүй. А тэр хэрэгжих тэр орчныг одоо бид нар бүрдүүлэх. А энэ дээр бид нар одоо сургалж байгаа юм. Тэр одоо хариуцлагыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. А төрөний тэр хүүхдийн эрхийн орон зохисын юу бол бие бол энтэй шууд холбоотой гэж харж байна. Тэ үндсэндээ бол тийм байж болохгүй байхгүй. Тэгэхээр бол хэдийгээр салсан ч гэсэн те хүүхдээ сургуульд нь хөргөж өгдөг хүлээ авдаг те сургуулаас нь авдаг. За янз бүрийн одоо баяр хэлсгүүл одоо эмч үнэлэгт үзүүлэх шаарлах юм бол хүүхдэд дагуулж яваад ингээд авдаг. Тэгж тэр хүүхдийн сэтгэл бас дээрэс нь бие үнээс хариуга авахын тулд хүүхдээ уулзуулахгүй байж шийтгдэг ийм асуудлууд. Тэгэхээр энэ энийг бол энэ нэг хандлагыг бид нар өөрчлөх ёстой. Тэгэхээр яг одоо бол нийтлэг тийм байгаад байна. Тэгэхээр яг хууль зүйн хувьд бол бид нар шийдэд байгаа. Гэхдээ бид нар одоо үүнээс илүү өөрөөр хэл нөгөө хүүхдийн эрх ашиг гэдгийг бид нар бас илүү харж энэ дээр бол хандлагын өөрчлөлт гаргах. Дээрээс нь хариуцлагачлах асуудал. Энийг нэгдсэн үндэстний байгууллага гэдэг маань өөрөө тэнцээ хүүхдийн орооч өөрөө дэлхийн хүүхдийн чиглэлээр ажилладаг байгууллагууд Монгол улсыг хараад үнэлээд сануулдаг шүү дээ. За төрийн байгууллагуудын хувьд бол яг энэ чиглэлээр одоо хүүхдтэй харилцдаг төрийн албаагч нар. За өмнөх асуудал тэнд дагуу хариулахад 2019 онд
одоо ерөнхий боловсролын сургуулийн өсвөр ахлах насны хүүхдүүдийн хүүхдүүдэд завсан судалгаагаар 10 хүүхдүүдийн нэг нь одоо амин орлого талаар бодож исэн гэж хариулсан байгаа. Тэгэд шалтгаан нь болохоор үетингийнх нь хөчрхил дарамт болоод гэр бүлийн одоо эцэгтэйгээ харилцаж чадахгүй бол харилцааны зөрчилтөй холбоотойгоор одоо энэ талаар бодож исэн гэж хариулсан байгаа. Тэгээ үүнээс үзэхээр бид нар сургуулийн орчинд хүүхдийн эрхийг хамгаалах, дээр нь үетингийнхний хорондын одоо зөв харилцааг бий болгох талаар анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар эцэг эхчүүд рүү чиглэсэн одоо тухайн насныхаа хүүхдийн онцлог тохирсон одоо эрэг харилцааг бий болгох, хүүхдийн одоо хүмүүжлийн эрэг аргаар хүмүүжүүлэх талаар одоо сургуулийн төлөө ажлыг зайлшгүй шаардлагатай байна гэж үзэж байгаа. Ялангуяа хүчрээл төрсөн юм уу, алдгаа төрсөн хүүхдүүдийн хувьд. Тэр хүүхдүүдтэй харьцах чадвар цагдааг ялбаа агч нар, шүүхэн шийдвэрийн прокурорууд, шүүгч нар яг харьцаж чаддаг уу, ажиллаж чаддаг уу яг тэр хүүхдэд? Эсвэл хүн болго өөр өөрийнхөө аргаар харьцаад байдаг уу? Яг гоо өөр өөрийнхөө аргаар, өөр өөрийнхөө мэдрэмжээр, өөрсдийнхөө туршлагаар тэгэд магадгүй нөө байгууллагын босоо удирдлагатай юу, хөтэ удирдлагатай юу ч гэдэг юм уу те. Тэгээ хүүхдийн байгууллагагүй юу гэдгээс маш олон шалтгаалж байл та. Тэгээ дээрээс мэдээж нэг улс төрийн томилгоотой олон асуудлууд байна шүү дээ. Магадгүй хамтарсан багийн гишүүд гээд тэгэхэд хэдэн жилийн зайтай одоо бас солигдож байгаа л дээ. Билээ. Солигдлоо гэхэд хорон дээр ажиллаж байгаа нийгмийн ажилтай яг мэрэгжлийн хүн байна уугүй юу гээл те. Манай салбарт бол ялангуяа нэлийн том асуудал болж байна л та. Тэгэхээр зөвхөн хүчрхээлэл дүрцэн гэлтгүүгээр хүүхдийн тухайн нас итгэхүүн онцлог те тохирсон байдлаар аргаар хүүхдтэд ажиллаж гэнүү гэдэг асуудал хамгийн түрүүнийхд бол нэг соёлын асуудал гарч ирээд байгаа шүү. Монголчууд ээ. Тий. Миний насан дээр ийм байсан одоо те чиний насан дээр би ийм байгаагүй ч гэдэг юм. Үди том болчоод чи ийм харилцаанд орлоо. Үгүй бол үди багасаа ийм юм инглиш гэдэг юм уу те. Тэгэхээр нэг одоо энэ үед чи 21 дугаар зууны хүүхдийн хөгжил нас итгэхүү тэдгээр хүүхдүүд их хэрэгцээ сонирхол ямар байгааг бид нэр ойлгож тэднэртэй хүл нийлэхгүй бол хүүхдтэй ажилдаг мэрэгчлэн гээд нэр зүгэж явах нь бол айгу утгагүй болоод байгаа юм. Тийм учраас таны нэг хамгийн түрүүний асуулт болох хүүхэд яагаад амиа хорлох эрсдлийг те амиа хорлохыг одоо ингэж завдаж оролдож одоо юу гэдгийг хорлоод байна вэ гэхээр энэ тоо баримт маш өндөр явагдаад байна гэхээр цаана хүүхэд чинь нууцтай байх гэдэг асуудал төр дахиад соёлын асуудал те чи хүүхэд юм байж ч ээжтэй хэлсэнгүй авд хэлсэнгүй а тэгээ хэлэх юм бол ямар нэгэн асуудал төртөө хэрчлэх юм бол яадаг үлээд хүчрхээллийн аргаар хүч хэргэлж л одоо те хүүхдийг хордог загнадаг хяндаг цагддаг шийтгдэг шүү дээ. Гэтэл хүүхэд ч өөр нас итгэхүүн онцлогоос шалтгаалаад нөгөө тархины хөгжил нь бүрэн гүйцэж одоо те хөгжөөгөө улмаас тухайн асуудал дээр оюун дүгнэлт бүрэн гүйцэтгэж хийж буюу насанд хүрсэн бид нартай адилхан хийж байгаа сонголт шийдвэртээ хариуцлагуулах чадваргүй гэдгийг бид нар ойлгохгүй байгаа да. Нас нүрсэн бид нар а тэгээд нэг алдаа дутагдал гаргаад ирэхээр тэрэнд нь дөрүүлөөд шийтгдэг загнадаг хүч хэргэлдэг а тэгээд хүч хэргэлсэн тохиолдолд тэр сургууль хүмүүжүүлэгч вэ нүсэг их асраа хамгаалагч вэ дахиж асуудал гаргаад хизээч хандахгүй байхгүй юу. Тэгэхээр бид нар өөртөө хаалгаа хаагаад тэгэхээр дараа дараагийн асуудал төр хүүхдүүд асуудлаа шийтгэхээр үтгийнхэндээ очиж ярьдаг мэдээж нөгөө насны хүр хүүхдүүд чинь биеиндээ зөвлөгөө өгөхдөө илүү эрсдэлтэй алхам руу чиглэсэн зөвлөгөө өгч байгаа. Яг судалгаа хийж байгаа. Үзээд ч юм уу хайртай жүжигчдийнхээ үйл явдлыг сонсоод тэргүүр шийдэл. Тэгэхээр энэ асуудал чи өөрөө нөгөө ММР романтик харилцаа биш гэдгийг нь ойлгох хүн насанд хүрсэн тотны хамт одоо итгэх чаа бид нар байхгүй ууг нь болоод. Гэтэл тийм орон зай агуунда манай Монгол маш хомс байна. Маш тутагталтай байна. Энэ дээр сэтгэл зүйч асуудал гарч ирж байгаа юм л доо. Шийдэл бол нэг үе удаа сэтгэл зүйч сургууль болгон дээр байж байгаа. Гэтэ бас бүрэн амарч чадахгүй юм л доо. А сэтгэл зүйчтэй уулзахаар хизээч нэг төрлийн байгууллагт нэг сэтгэл зүйч очиж суучхаар тэр систем дотор ингээд асуудал үүсгэж эхэлдэг. Яагаад гурван сургуулийн дунд нэг сэтгэл зүйн төрлийн бас байгууллага ч юм ингээд өгчөж болохгүй юм бэ гэдэг асуулт байна. Бүр 100% санал нэг байна. Хүүхдүүдээс асуултууд байна. Чи яг одоо юу гэдгийг эцэг эхтэйгээ юм харилцаатай байгаа энэ дээр чи одоо сургуулийнхаа нийгмийн ажилтнтай сэтгэл зүйчтэй ярилцаж үзсэн үү гэд асуухад би яг гэр бүлд болж байгаа асуудлаа манай багшийн найз сэтгэл зүйчэд би очиж ярих чадахгүй манай багшид хэлвэл яах юм аа үгүй бол манай ангийн хүүхдийн их чинь юм байлээ сэтгэл зүйчин ч гэдэг юм уу те тэгэхээр нөөс таны хэлж байгаарын систем дотор гон байхгүй байхгүй гадна байх хэвээр тэгжээч энэ хүүхэд хөндлөнгийн
надад одоо тийм манай сургуулийнхын дээж аавд очиад хилчихгүй миний нуцыг үнэхээр нуцтай хатгалж чад надад үнэхээр одоо тийм зөвлөгөө өгөх чадна гэж итгэлцэлт хөрхүүц тийм системийн дотор байхгүй байгаа учраас хүүхдүүд очихгүй а тэгээ ямар хүүхэд очиж чинь гэхээр нийгмийн ажилтны юм уу ангийн багш нь удирдсан багш нь энэ болохгүй байна энд нэг асуудал байна чи оч гээд нийгмийн ажил ялангуяа нийгмийн ажилтны сэтгэл зүйч рүү очиулдаг болохгүй хүүхдүүдийг очиулдаг тэгэхээр тэнд ерөөсөө хадны мангал гэж ойлгож чинь нийгмийн ажилтны ялангуяа нийгмийн ажилтны гол тий гэтэл тэнд чи асуудлыг чинь шийдвэрлэх шүү чамд туслах шүү гэдэг ийм ойлголт хандлагыг ялангуяа нийгмийн ажилтны сэтгэл зүйч өгөхгүй байгаа тохиолдол сэтгэл зүйч нийгмийн ажилтаа маань тэр сургууль болохгүй гал системээс залруулах тал юм ус хэлж магадгүй шүү дээ тий тийм гэхдээ давхар энэ нь яг нэг хүндлэнгийн байснаар тий хүндлэнгийн байснаар бас хэцүү л ахал да Хөндлөнгийн байснараа мэдээж төлөв мөнгөний асуудал яригдана. Маш их цалингийн өгчөд болоо гэж байгаа шүү дээ. Тэр нь 3 сургуульд байгаа үе цалинг нэг байгуулт өгчөд тэтэж 2 хүн, 1 хүн ч гэсэн тэр 3 сургуулийн дунд ч юм гээд явах боломжтой. Нүүн систем нь яг юм байвал ирүүл байх аа. За, сархуй даргын үед ялангуяа хүүхдүүд их ойлгомжгүй янз янзын сэтгэл зүйн асуудлаа 108 утсаар утсаж бас их асуудаг гэж байгаа. Энэ 108 гэж яг яадаг утсаа. Оноос анхны дуудлага 6 сарын 1-ний өдрөөс эхэлж анхны дуудлага авсан. Одоо энэ жил 8 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. 2016 оноос хойш бол төрийн бүтцэд яг чиг үүргийнхаа дагуу орж ирсэн. 24 цагийн үйлчлэл 24 цаг одоо утсаар зөвлөгөө мэдээлэл авдаг ийм утас байгаа. За 2020 оны 6 сараас эхлээд чат бокс болон мессеж үйлчлэгийг 108 утас 24 цагийн хугацаанд авч удаа үйлчлэгээ үзүүлдэг болсон. За 108 утасны үндсэн чиг ураг бол утасаар, чатбоксоор, мессежээр одоо хүмүүсээс ирж байгаа нэгдүгээр дуудлага авна. Хоёрдугаар нь одоо зөвлөгөө дуудлага нь бол одоо зөвлөгөө өгсөн. Монгол улсын аль хөлсөн хязгаараас байсан шууд 108 гэж залхаж гадаадаас ч гэсэн тий. Одоо гадаадаас Монголд байгаа хүүхдийн асуудлаар гадаад улс орноос залгах тохиолдол төрөл байдаг. Сэтгэл зүйн тийм тусалцаа үйлчлэгийг авч болох уу? Болно. Зөвлөгөө аваад. Тий. 108 утсан дээр одоо 4 ээлжийн оператор сэтгэл зүйч болоод нийгмийн ажилтнаар 4 ээлжээр одоо 24 цагийн хугацаанд үйлчлэгээ үзүүлдэг байна. Ундараас зөвлөлтөө сая хүнийхэн комиссийн хийсэн мэдээлэл судалгааны дотор энэ 108-д ирдэг утасны дуудлага цагдаагийн дуудлага хоёр хоорондоо мэдээлэл солилцдог юм л да. Тэр тоо мэдээлэл зөрөөд байгаа асуудал яригадаг юм л да. Харин тэг одоо бид нар бас ялгаа واخхгүй ингээд энэ мэдээллийг бэлтэх явцад ингээд холбоот байгууллагуудаас мэдээлэл авч байгаа хайж байгаа. Тэр энэ манад энэ нөгөө мэдээлэл нэг нэгдсэн гэдэг нэг одоо нэгтгээд ингээд бодиттой мэдээлэл гардаг энэ бас ажил ер нь учир дутагдaltaй. Байгууллагууд хоорондоо мэдээлэл солилцох. Аа тэгээд яг ер нь бол эцсийн бүлэгтээ бид нэр ямар тохиолдолд уртсан сэргийлэх оновчтой арга зам олох уу гэвэл үнэн бодит мэдээлэл дээр суурлах хэрэгтэй. Тэгэхээр одоо жишээлбэл өнгөрсөн 2021 онд гээд 92000 гаруй 108 дуудлага ирсэн байгаа байхгүй. А гэтэл үүнээс одоо ингээд бид нэр яг нөгөө хүүхд тохирсон те одоо зөрчлийн хэрэгт холбогдсон ингээд юуг нь тоог үзэх юм бол энэ нөгөө харьцангуй бага байгаа гэж байна. Одоо бидэрт одоо хууль татвар яамаас өгсөн мэдээлэлээр бол зөрчлийн хэрэгт 1200 хүүхд шил холбогдсон байх гэж байгаа байхгүй. Гэр эн чинь нөгөө амар ялгаатай байгаа байхгүй. Гэр яг мэдээж 108-аас нөгөө зөвлөгөө өгдөг юм ахлаа байх л та. Гэхдээ тэр нөгөө нэг ангилсан мэдээлэл нь одоо яаж гарч яана тэгээ мэдээлэлүүд хаана нэгтгэгдээд одоо яг бодит мэдээлэл гарч яана гэдэг. Тэгээ бид нар ер нь яг энэ хүүхэд холбогдсон энэ зөрчил энэ хэргийн одоо мэдээллийг ер нь зөв гаргаж чадчихэв үү гэдэг асуудал. Зүгээр наад захын жишээ авахад одоо үүдгийн зам тэврийн ослын улмаас тичнээ хүүхэд насварлаа гэсэн одоо 21 онд 51 хүүхэд насварлаа гэсэн тоо байхгүй. За тэгээд энийг одоо шилбэл бид нар бас дэлгэрэнгүй аммаар яг ямар нөхцөл байсан хэний буруутай үйл ажиллагаанаас за тэн дундаа одоо техник нь бүрэн байсан дээр хэрэгсэлтийн юу юм эсвэл одоо бусдын буруутай үйл ажиллагааны улмаас тий одоо тэр нөхцөл байд илүү нөгөө нэг чанарын бид нар юг хармаар байна л да тэгжээж бид нар яхав бол за энэ дээр одоо ийм асуудлыг бид анхаарах хэрэгтэй байна одоо жолооч уур чадвартай холбоотойхоор тэр аваар ослол болоод тэр хүүхд нас урсан за тэгвэл бид нар өнөөдөр жолооч бэлтгэж байгаа тэр сургалт маань чанартай байна үгүй байна гэдэг юмыг бас харж их юм боломж гарна те. За магадгүй одоо
99 хүүхэд 2021 онд гэмтрэх болноос насарсан байгаа хөөх. Ямар нөхцөлд байсан. А тэрийг бид нэр цаашд гарахгүй тул тэрийг тэг болохын тулд бид нэр ямар арга хэмжээ авах ёстой гэдэг тодорхойлохын тулд бид нэр тэр маш нарийн нөгөө мэдээлэл бас мэдээлэл шаардлагатай. Тэгэхээр энийг бид нар харъя гэхээр бол тийм боломж байхгүй ч. Тэр яг нь нийт энэ хуулийн байгууллагуудын энэ хоорондын мэдээлэл солилцоо. А тэгээд энэ датаг бол бид нар бас цэгцэлмээр байна. Тэгжээж бид нар яг хэвэл бодит одоо үндсэлтэй дүгнэлт хийгээд тэгээд тэрнээс урьдсан зэрэглэх мэс хөл дэрийг арилгах одоо арга хэмжээ авах юм боломж нөхцөл бүрдэнэ гэж. Тэр бол энэ мэдээлэл цуглуулж байгаа, дата цуглуулж байгаа энийг бид нар бас шинжлэх ёстой юм байна. Эргэж харах ёстой юм байна. Бусад орнд бол ер нь мэдээллийн урсгал нэг өөрөөр 911 гэх нэг суугаар ороод ирдэг. Тэр нь өөрөө энчээр хуваарлагддаг. Тэр чинь бүр ямар системд хамаардаг тустай учраас тэр нүгүүмнийхэн дараа араас нь нэхэл таагуул хийгээд мэдээлэл аваад нэгтгэхэд байдаг. Одоо манайх бол ингээл аль болохоор л байгуулга болгоно л нэг юм тустай утастай болохгүй л ингээл үзэл байна л даа. Одоо ингээл 102 дээр нэг мэдээлэл авч байгаа тийм 108 дээр нэг мэдээлэл авч 103 байгаа. 103 дээр бас байгаа. 107 бас 108 байгаа. Тийм ийм олон утаснууд ингээд юу яаж мэдээлэл авч байгаа. Тэгээ энийг чинь бид нэр одоо үнэн зөв анализ хийхэд тэрийг хооронд нь бид нар яаж урих юм. Ер нь тэгж олон суугаар бид нар авах шаардлага хэрэгцээ байгаа ч юм уу. Ерөөсөл 108 хүүхд хамгааллын чиглэлээр бол 108 дугаар нь байгаад магадгүй одоо өөр бусад юмуд нь бол тэнцээ нөхөх байдлаар юм уу. Тэгж бас явмаар юм уу. Ер нь бол яг энэ сувгийг мэдээллийн сувгийг бол нэг л болгох. А тэгээд тэр бүртгэлийг бас яадаг шинжлэх а тэр мэдээлэл авдаг маягт бүрдүүлдэг тэр нөгөө ямар мэдээлэл оруулах уу гэдгийг бол бас эргэж хармаар. Тэгээ одоо шийдэлвэл ингээл хүүхэд бэртцсэн байгаа юм уу дуудлага цагдаад өгөх үү дараа нь 103 руу дуудах уу 108 руу 3 утас руу зэрэг дуудах уу яах вэ? А уул нь бол нэг утас руу дуудаад тэр нь өөрөө салаад баг нэг хүн шууд тэр мэдээлэл ангилчихсэн шүү дээ. За хүүхэд тийм тохирцсон байна. Цагдаа руу яваагаар эмнэлгээ рүү яваалаа 108 сэтгэл зүйн тусалцаа яваалаа гэхээр тэр гурвч өөрөө нэгтгэдэл мэдээлэл нь явчих. Одоо 11-11 ч бас нэг тиймэрхүү маягаар бас ажиллаад бас их нэхэл дагуултай утас шүү дээ. Тэгэхээр өргөжлөлөөр хад хүүхдийн одоо ялангуяа гэмтэж хүртээд за тэгвэл цаашлуулах хүүхэд бас янз бүрийн Монголд эмчлэх боломжгүй өвчин ингээд туссан үед эмчилгээний тариф нь янз янз байдаг гэдэг юм л да. Өөрөөр хэлбэл төрийн албаа хаагчид болохоор 60-аас дээш шов гэдэг. Хүүхдэд ямар гэдэг юм бол ундараа. Одоо манад үйлчлж байгаа журмаар бол одоо төрийн албаа хаагч тустай зохицуулж байгаа журмаар. Өөрөлдөл төрийн албаагч хэрвээ Монголд эмчлэх боломжгүй өвчин туссан бол гадаад эмчлүүлэх шаардлага үүсэх юм бол 60-100% даана гэж байгаа байхгүй төрөөс. За хүүхдүүдийн хувьд бол яг л бусад хүмүүстэй адилхан журам үйлчлж байгаа. За тэр нь юу вэ гэхээр хэрвээ Монголд эмчлүүлэх боломжгүй 9 төрлийн 26 өвчин одоо өнгийг туссан бол тэрэнд нь одоо дэмжлэг болгож 5% л өгнө гэж байгаа байхгүй. Тэр ингэж шудраг ус үйж болох. Одоо гадуурхаж байгаа юм. Одоо энэ чинь нөгөө уг нь бол эрүүл мэндийн үйлчлэгчийн Алманыг ялгуулсан гадуурлтгүйгээр хүм болгонд хүртээмжтэй тэгш хүртэх хүрэх ёстой байгаад байгаа. За тэгэхээр энэ дээр харах юм бол нэг тгүүл энэ юу яаж байгаа. Төрийн албаагч болохоор 60-100% гэдэг. Тэгээд энгийн иргэн болохоор за энгийн иргэнд нь бол хүүхд нор авчиж байгаа байхгүй. 5% гэж. Материал өгөн. Тэгээд дэрн бас шийдэх шийдэхгүй нас тодорхой биш шүү дээ. А тэгээд тэр мөнгө нь байгаа ч үгүй ч үгдэг асуудал байгаа. Тэгэхээр эн бол өөрөө айгуу тийм эргэж харах зохицуулт л да. Тэр бол энийг бол бид нэр ягаарчдаг гэж ямар гоо ийм байдлаар үлдэмэрэг байгаа. Хоёрын дээрээс бол одоо эн чинь сошиал дээр бол ингээд харамсмаар байгаа байхгүй. Жохон баг насны хөлт Монгол дэмжлэх боломжгүй гадаад явах шаардлагатай. Хандуу гоогаад. Бид нэр ялангуяа тэр баг насны хөлтөд тийм үү ямар ч орлогогүй за эцэг ихээ сонгож төрөхгүй эцэг нь боломжгүй. А тэгээд тэр хүүхдэд зайлшгүй эмчлүүлэх шаардлага амь насыг аврах юм шаардлагатай хол. Жохон хүүхдэд аавч нар голдуу залуучууд байгаа шүү дээ тийм. Тэгэхээр боломж дүнд амьдрал энэ үед нь бол төр яах гэж байгаа нь төр энд нь л орох хэвээр. Энэ үед нь тус болох хэвээр. А тэнд яг уу мэдээж хэрэг хэцүү одоо нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал хүнд байхыг өгөөсөхгүй. Төр одоо хүүхдийг хамгаалдаг хуультай л. Үндсүүлээр бид нар чинь төр хүүхдийн эрх ашгийг бол хамгаална гэсэн байгаа байхгүй. Эхлээд одоо мал яманд бол ингээ мөнгө өгөөл одоо хашаа сарвч хүртэл барьж өгөх асуудал яриад гэтэл хүүхдээ тэгэхээр хүүхдийг бол бид тэгмэргүй байна. Тэгэхээр энийг бол бид нэр онцгой анхаарах хэвээр. А хүүхдийн нөгөө нэг нэгдүгээр хүүхэд гэдэг юм чинь одоо энэ
жинхэнэ хэрэгч өстэй байхгүй. А тэнд яг уу шууд одоо ингээд юу гэдэг нь 100% даагад яг уу зохицуулт одоо боломж муу байлаа гэхэд а тэнд өөр зохицуулт хийх боломжтой байхгүй. За эхлээд үгүй төр юу ачих. А одоо юу гэдэг нь зээлэр ч хамаагүй өгч. А хүүхдээ эмчлүүлээд авч. Дараа нь тэр эцэг их нь бол одоо хөдөлмөр эрхлээд юм уу буцаагаад юм төлөх байх. Бид нэр ипотекийн зээл авдагтай адил. Тийм зохион байгуулалт байж болно шүү дээ. А эсвэл бусад улсын одоо эмчилдэг тэр улсынх нь эмнэлэгтэй нь яриад а хамтран ажиллах нэрээ байгуулчих болно. А тийм болвол а амьдралтаа нөхцлөөр тэгээд дээрэс нь өөр одоо нөхцөлтэй тавих юм боломжтой байна. Тэгээд ямар ч тохиолдолд бид нар бага насны тэр одоо эрхцүүн бүрэн чадамж 14 хүртэлх насны хүүхд бол томчуудаас бүрэн хамааралтай. Ийм тохиолдолд тэрийг бид нар хамгаалах ёстой. Нийгмийн даатгалтай хамаарлалтай ямар шийдвэр гаргалаа нийгмийн даатгалын зөвлөс эмчилгээтэй холбоотой? А тэрнтэй холбоотой болохоор нөгөө хөнгөлт төзөөлөх тухай холбоот асуудал яригдсан. А тэрэн дээр нөгөө эцэг 3 хүртэлх настай ихийн нийгмийн даатгалын шимтгэлийг нь бол улсаас төлж байгаа. Гэтэл тэр нөгөө ихийнх нь юг төлдөг юм бэ? Ирээдүйн даатгалыг төлдөг юм байна. Нийгмийн даатгалыг төлдөг, ирээдүйн даатгалыг төлдөггүй. Ингээд их үйлчлэг авах гэхээр болдоггүй нэгдгээр их хүүхд хоёр хамтаа эмчлүүлэх гээд очихоор зөвхөн хүүхдийн эмчлээд их нь бол боломжгүй үйлчлэг үзүүлэх боломжгүй гэдэг байдлаар бас ханддаг юм байна. Шууд манай ирээдүйн даатгалын тогтолцоо мөн өөрөө гаж журам сая баталцсан л та. Тэрийг одоо өчнгөө болго дахиад жишээлбэл хүүхдэд одоо төлбөргүй эмчилгээ хийх гэж байгаа. А гэтэл нэмэлт төлбөр авах нь хоригдчихж байгаа. Хувийн эмчилгээд А гэтэл тэр өвчнийг эмчлэхэд 15 сая төгрөгийн зардал гарахаар байсан бол 10 саяар л эмчил. 5 сая төгрөг нэг төгрөг нэмж төлөх юм бол шууд эмнэлгийг торооно. За тэр одоо жишээл гадагшаа явж байгаа эмчлүүлж байгаа хүмүүс Монголд заа магадгүй 20 сая төгрөгөөр эмчлэх ёстой гэсэн тарифтай байлаа. Улс төрийн үнэгүй өгье гэж байгаа. А гэтэл тэр нь бүрэн эмчлэхгүй. А бүрэн эмчилдэг аппарат нь 50 сая төгрөг. Тэгэхээр тэр хүмүүс оруулж ирээд 50 сая төгрөгөөр тэр хүнийг эмчлэхээр манай Монголынхан зөвшөөрдөг. А гадаад очиод 50 саяар эмчлэхээр зөвшөөрөд байдаг ийм гаж тогтолцоо. Одоо үсэтэн л та биднээс бүтэн жил заргалдаж заргалжиж арай тэр журмын хүчингүү болгоод гэтэл нөгөөдөл нь яг хүчингүү болгох шүүх эцсийн шийдвэр гаргадаг юм нөгөө журмаа 03 байснаа 01 болгоод өөрчилчихэж байгаа. Нэг жоохон засвар оруулаад. А гэтэл нөгөө эрүүл мэндийн тусалцаа үйлчлэг авах. Дээрээс нь шин эмнэлгийн ололт техник тоног төхөөрөм шин им оруулж ирэх боломж юм хац. Тэгэхээр бол бид харахад хүүхдүүдийг бол төлбөргүй эмчлэх ёстой гэж байгаа боловч а тэр эмчилгээгээс давсан им эмчилгээ мундаг эмчийг авчираад үзүүлэхээр төлбөрийн төлчлөхгүй гадаад руу явах гэдэг. Им бас бодлоголоо хатаа л та. Тэгэхээр оюун дээрээс нэг юм тодруулъя. Одоо ялангуяа эрхэн зөрчигдсэн хүүхдүүдийн хувьд энэ эрүүл мэндийн тусалцаа үйлчлэг ах үед нь хөдөө орон нутаг сум баг хороо хотын төв хотын цох гэдгээр энэ ялгаа хийх бай. Яг манайх болохоор ихэвчлэн нөгөө бэлгийн болон хөрчхийн эрүүл мэндтэй холбоотой үйлчлэгийг бол их авдаг л та. Тэгээд төрийн байгууллагын зүгээс ихээр Дүүрэг аймгийн гэр бүл бишэг аймгийн өсвөр үеийнхний кабинет гэж байгаа. За тэгээд мөн халдварт өвчин судлалын үндэсний төв үгүй бол эхнэлхэс ч гэдэг юм уу тоотой нэг 3-4 хүн улсын байгууллагын эрүүл мэндийн үйлчилгээний байгууллагт очиж хүүхдүүд маань ер нь үзлэг шинжилгээнд хамрагддаг. А гэхдээ бид бүхэн энэ одоо тогтолцоог нь арай өөр болгоод өөр одоо юу гэдгийг махлын итгэмцсэн олон улсын айлуу ёс зүйтэй үйлчлэгээ үзүүлдэг байгууллагатай хамтарч ажилладаг. Манай байгууллагын хувьд бол а яа тэгэхээр дахиад нөгөө ардлалт нь нэр хүндийн асуудал, нууцлалын асуудал явж гээд мэдээлэл яг гоо хүүхдэрхийн асуудал явж гээд гэсэн. Тэр нөх хүүхдтэй зүү бус харьцаж байгаа тий. Үйлчлэгээ авах гээд хүрээд ирэхэд нь л одоо юу гэдгийг орхитойхон шиг далцаагаад өгөөч гэдэг юм уу тий. Гих мэдчилэнгээр ингээд загинж байгаа үгүй бол юу гэдгийг тэр одоо
абортон дарах гэж байгаа тэр хурж ирж ороорой, хүчингийн иргэн тэр их хурж ирж үйлчлэгтэй ороорой гэсэн тохиолдлууд гарч ирсэн өмнөх олон жилүүдийн өмнө бол тэ. Одоо л харсан гоор байхaltaа. Гэтэ наазахын нөгөө эмнэлгийн үйлчлэгийг үзүүлж байгаа эмч мэрэгчсэн сүлгшээс хавгуулаад үүтэн цууж байгаа одоо тэ. Тэр ресепшн хүртэл тухайн орч хүртэлтэй яаж харцж гэнүү гэдэг маань дахиад нөгөө хүүхдийн чинь сэтгцэн гэмтлийг дахин сэтрэх магадлал маш өндөртэй байд өндөр байдаг учраас манай улсын эмнэлгүүд ер нь тэр чадвар хэрэг харин сул учраас сул учраас бид нар улсын эмнэлэгтэй биш өөр одоо ховийн эмнэлэгтэй маш өндөр нуцлалтай гэрээтэйгээр одоо хамтарч ажилладаг гэсэн үг. А мэдээж үйлчлэгээ авах шаардлага гарна л да эхнэлхэсч гэдэг юм уу те. Тэгээ тэр тохиолдолд бол одоо яг эмчилж байгаа эмчтэй ч байдаг юм уу одоо эрхлэгчтэй ч байдаг юм уу те. Одоо бүр энэ хүүхдтэй ийм байдлаар ингэж битээ харьцаарэ гэдгийг одоо нэг бүрчлэн хэлхэн ч одоо хайшаа ямартай ч ийм ардаа нэг юм заавал нэг шошготой явах гээд байд. Тэгэхгүй болохоор дахиад нөгөө хүүхдээ нууцлаалдагтаад өө нөгөө телевизээр гарч ясан өө нөгөө сайт дээр явж ясан 7 настай тэр үештэй ч гэдэг юм ийм байдлаар кейсүүд гарч ясан учраас хэцүүлтэй. Тэгвэл энэ үйлчлэгийг тэгш хүрхэхийн тулд ер нь яавал дээр. Яг хүний эрхийн үндэсний комиссаас 2021 онд нэг байсан нэг үнэлгээ хийсэн. Нэрвэлэнд аль багчтад одоо үйлчлэгэн дээр холбоотой чанар хүртээмжтэй нүдлэг хийсэн хэдэн өрхийн эмнэлгүүдийг хамруулсан. Тэгээ орон нутгийн эмнэлэг, нэгдсэн эмнэлэг, тэгээ төрх эмнэлгүүдийг хамруулсан юм үнэлгээ хийсэн баг. Тэрэн дээр бол эрхлэнд аль багчтай хүний эрхийн талаар сургалж явуулсан юм байна. Одоо мэдээж хэрэг сурч явахтаа бол нөгөө хүний эрхийн юу ордог, хичээл нь ордог. Гэхдээ тэрний дараа нөгөө нэг тогтмол бэлдэх ийм одоо давтан сургалт гэх юм үү те. Тэр бол их хомос юм байна. Тэгээд эн чинь өөрөө юу хэлээд байна вэ гэхээр эргээд нөгөө хувийн нууцд халдах тийм өөртөө мэдлгүйгээр нууцд нь халдах одоо ялгуурлан гадуурх юм уу зөрчих юм асуу. Өөрөө л нөгөө хүний эрхэд суурилсан үйлчлэг байхгүй бол чинь гэж юм л даа. Магадгүй ялгуурлан гадуурх чинь мэдэхгүй гэж магадгүй тийм. Тийм. Тэгэхээр тэдний бодол бол одоо ингээд банкын үнэхээр өгтөй манай эрүүл мэндийн аль багшд үнэхээр одоо сүүлийн 2 жил үнэхээр хангалттай амар ачаалттай ажилласан. Тэрэн дээр бол мэдээж хэрэг бас тэрийг бол ойлгох хэрэгтэй. Гэхдээ бид нэр тэр нөгөө хүний эрх гэдэг юм чи өөрөө хүний эрхэд суурилсан үйлчлэгэ байна гэдэг юу хэлээд байгаа юм бэ гэдэг чи аягүй чухал байхгүй. Бид нар мэддэггүй болохоос эмч нар ч өөрт мэддэг юм байна. Бид нар чи ингэж хүний эрх зөрчөөд байдаг юм биш үү гэдэг юм ярьж байгаа байхгүй. Одоо бид нар сургалт хийгээд эхлэнгүүт альсгүй л одоо ингээд нөгөө судалгааны явцад ярьслаг хийгээд ирэхэд эн чин нэрэд тийм биш чи хувийн нууц тамаарлт байна. Өө өвчний нууц те. Эн чи хамаагүй хүн амьтнад иргэд нөгөө чи тэр чинь ийм өвчтэй те эн чи ийм юм тэгээш шүү ингээш шүү айн нөгөө чи ийм байш шүү ийм учиртай байш шүү гэд хорондо чанг ярддаг бас. Тэгэхээр энэ бол нөгөө эргэд яаж гэнэ вэ гэхээр нөгөө тухайн хүний нууцыг задруулж байгаа асуудал байна. Тэгэхээр энэ дээр бид нар анхаарах хэрэгтэй байна. Сургалт зөвдөн хэрэг сургалт оруулах шаардлагатай байна. Энэ дээр бол бид нар сургалт явуулах энэ ажлыг бол одоо эхлүүлж байгаа. Хийж байгаа. Тэгээ яг өмнө нь бол хийжлээсэн сая бас сургалт хээс илүү тэр хүмүүст ингээд юм зааварчлагаа болгоод өгчдөг ингээд өгчүүл. Яг хууль хүний эрхийн талаар бол сургалт бол ингээд хүмүүс байнга авчлаа л да. А яг яах вэ? Гэт тэр нь өөрөө ялангуяа эмнэлэгт бол байдаг юм байна ингээд татаалчсан. Ингүүлтэйгээ тгүүлтэйгээ ингээд амууд байдаг. А манай хуулийн байгууллагат байхгүй. 2016 онд батлагдсан хүүхд хамгааллын тухай хуулиар бол эрүүл мэндийн үйлчлэгийн хүүхд хамгаалал гээд бүр тусгай зүйл байгаа. Тэнд бол одоо 5-6 асуудлыг бол бүр заалтар гаргаад өгсөн. Энэ дээр бол эрүүл мэндийн цэцлэмж үүсгэхийн үүрэгтэй хүүхдийн эрхийг ингэж хамгаална. Эрүүл мэндийн цэцлэмж үүсгэхийн үүрэгтэй явцад одоо хүүхдийн эрх зөрчигдсэн байж магадгүй эрсдэл нөхцөл байгаа байж магадгүй тохиолдолд одоо мэдээлэл ингэ тий тодорхой заалтуудыг гаргаад өгсөн. Эрүүл мэндийн цэцлэмж үйлчлэгийн хүүхд хамгааллын бодлогыг мөрдөж ажиллана гэдэг. За сая салбарын чуулган хилцүүлгийн үеэр бол эрүүл мэндийн цэцлэмж үйлчлэгийн хүүхдийн эрхийг хамгаалах талаар тусгаалсан бодлого боловсруулаад явж байна. Дээр нь төрөний оюун дарын хэлсэн бэлгэвч хэлд өрсөн хүүхдэд эрүүл мэндийн цэцлэмж үйлчлэгээ үзүүлэх зөвлөмж батлагдаад явж байна. Тийм тэгэхээр энэ талаар бол хүн даргаын хэлсэнчлээ одоо мэдээж нөгөө хүн хэлэхээс нь ашгүй цааш чигсгээс нь ашгүй гэж одоо хэдийгээр хуульчлагдаад одоо 5-6 жил өнгөрч байгаа хэдий ч гэсэн одоо сургалт нөлөөллийн ажлууд илүү төлөвлөгөө хийх хэрэгцээтэй байгаа нь бол харагдсан. Одоо багш нарын хувьд яг бүх багш нар биш л дээ. Жишээл ийм тохиол гарч ирсэн л дээ. Нэг бие үнэлдэг охин зөв зам руу орё гэхэд сургалт орсон баг. Тэгс чи багш нь нөгөө багш нартай ярихдаа манай бие үнэлжсэн охин буцаад ирлээ гэж ярьчихжээ л дээ. За тэнгууд тэр нь сургалт ярьт гарц. Тэгээд нөгөө охин годомжтой гараад
тэгээ замраад байхгүй болсон. Тэгэхээр энэ одоо багш нарын хувьд энэ хүүхдтэйгээ харьцах хүүхдийн нууцыг хамгаалах асуудлууд. Мөн л хүүхд хамгааллын тухай хуулийн тавтар зүйлд бол боловсролын орчинд бах үйлчлэгэндэх хүүхд хамгаалал гэдэг тусгайлсан одоо заалтуудыг оруулчихсан. Энд дэр бол багшийн явц зүй асуудал бас дурдсан байгаа. За боловсролын орчинд хүүхд төрхийг хамгаалах талаар бодлоготой байна гэд боловсролын ам бол 2018 оноос ахуулаад одоо боловсрол сургуульч зөвлөгд хүүхд хамгааллын бодлого, сургуулийн дотор байранд хүүхд хамгааллын бодлого гэд тусгайлсан бодлогуудыг батлаад явж байгаа боловч хэрэгжилт хангалтгүй байгааг нэг жишээ бол энэ. Тэр одоо за яг хогорсон хүүхдүүд бас эмзэглэж явдаг, сургууль дээр уцаад ордог хэсэг хугацаанд тэр хооронд үеийнх нь ангийн багш нар бусад багш нар нь ямархуу байдлаар харьцдаг юм бол яг бэлгийн үчирэл харьцсангүй гайгүй болж байгаа. Ер нь бол 10 жилийн өмнө бол бас мэдээлсэн хүүхдүүд багш нар хоорондоо ярилцсан иймэрхүү тохиолдлууд гарч ирсэн. Тэгээ яг хууль гарсантай холбоотой энэ бас нэлээн энэ нөгөө хүүхдийн нуцлалтаа гэдэг холбоотойгоор бол бэлгийн үчирхэл бас харьцангуй гайгүй байгаа. Харин бэлгийн үчирхэлээс гадна юу гэх нөгөө үетингийн дээрлэгэл дарамтч гэдэг юм уу хүүхдүүд бие бинийгээ шоглож болохгүй, дээрлэгж болохгүй, сэтгэл санаа болон бие махбодын тэг шийтгэл бие биндээ оноож болохгүй гэдгийг багш нар маш нэн тэргүүн аюу сайн ярьдаг хэлдэг хэрнээ өөрсдөө хүүхдүүд рүү чиглэсэн тэг нэр хоч өгдөг, тэнэг мангараар нь дууддаг, одоо ирмэлдэг, ялгадаг, тэг эцэг гэхээр нь хүртэл шоглож, шошголдог. Тэгээд нөө бие махбодын шийтгэл одоо хүртэл оноож байгаа. Ялангуяа баг болон дунд ангид бол асар их байгаа. Тэрийг одоо ингэ нөгөө ярихгүй байгаа болохоор гэдэг нь эцэг эхчүүд өөрсдөө тэрийг хүлэн зөвшөөрөд идэг, тэ. Яагаад тэгэхээр за наадах чи угаасаа их хөдөлгөөнтэй юм, одоо жоохон үгэнд ордоггүй чи хатуутай юм, нэг жоохон тоншчиход гимгүүч гэдэг юм уу. Ийм хандлагатай байгаа учраас тэдгээр багш нарын эдгээр үйлдэлийг өгшүүлээд байгаа учраас яг саяны таны хэлдгээр бол хүүхдийн эрхийн асуудал дээр сургууль мөржүүлэгчид өөрсдөө бас нэлээн хатуу байр суурьтай байдаг хിവэрэ байгаа шүү. Тэгээ тэрэн дээр миний бодлоор магадгүй нийгмийн ажилтан хүүхд хамгааллын багийнхан тий сургууль дээр байгаа. Тэгээд сургуулийн захирал лийн одоо манлайлал аягүй чухал байгаа юм л да. Өөрсдөө хүүхдэд гар хүрч шидгэж болохгүй, хүүхдэд зөв бус харцаж ямарч тохиолдол болохгүй гэдгийг дээрээ манлайлчих юм бол мэдээж нэг сургууль мөжүүлэгч анги удирдсан багш нарч гэдэг юм уу. Манай үлгэрлэл явчих бах. Тэгээ сургуулийн орчинд л хүүхд хамгааллыг бид нар одоо юу гэдгийг бүрэн дүүрэн хэрэгжүүлж чадхал юм бол нөгөө хүүхдэд зодоод байгаа ээж амнарч нөлөөлж чадах байхгүй юу? Ингийн болвол одоо хуулийн дэм юм байна гэх тээ боловсролын байгууллагатай хамтраал хүүхд хамгааллын байгууллагууд нь ажиллах бүрэн боломжтой гэж хардаг. За надад нэг асуулт байна. Би санхүү дараа гарсаа гэж бодсон. Ер нь боловсролын үртэмжийн талаар тодруулбал бид нар хэдий хүртэл хугацаанд хүүхдэд цэцэрлэгт явуулахын тулд соглоос соглох юм байна. Ер нь энэ тал дээр төр яг хэрхэн анхаарч зам бол гэдэг асуудал. Мм. Тэгвэл юм шүү дээ. Мэдгүй. Суулгаар энэ хэрэг юм болсон юм шүү дээ. Одоо намар л мэдэгдэнтэй одоо. Сая 22 оны нөгөө төсвийн тодтоглолын үеэр одоо цэцэрлэгийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх талаар 100 гаруй тэрбум төгрөгийг төсвийн тодтоглолоор батлуулаад одоо цэцэрлэгийн асуудлыг шийднэ. Цэцэрлэгт явчихдаггүй байгаа хүүхд нь одоо цэцэрлэгт хамрагдсаж чадахгүй бол одоо эхчүүдэд одоо тэр хувьсах зардлыг олгоно гэсэн тийм засгийн газар бол тийм асуудал шийдэгцэн. Одоо хараахан тогтоол нь бол алавчж гараагүй байх шиг байна. Энэ дээр ингэж болдгоо юм. Одоо чи нэг том дарах хэлсэн л дээ. Би тэнтэй нэг санал нийлдэггүй боловч энэ дээр нь санал нийлсэн. Цэцэрлэгүүд маш их баригдсан учраас төрийн албаагч нэмэгдсэн гэж. Тэр төсөв хөрөнгөтэй нь хувьд өгч болдгоо юм. Одоо тэр цэцэрлэгийн нэгэнд барьцсан юм чинь за хувьсах зардал чинь тэд байдгийг энэ хооронд та нар өөрсдөө аваад энэ цэцэрлэгийг ажилуулах гэвэл заавал төрийн албан хаагчдын тоог нэмээд ингэ цэцэрлэг байгуулчих хооронд. Сая бол салбаруудын хилцүүлгийн үеэр бол хоёр салбар дээр яг энэ асуудал яригцсан. Нэгэнд нь бол эрчим хүчний салбар дээр тэр 19,000 албан хаагчдынхаа хүүхдүүдийн цэцэрлэгийн асуудлыг шийдэхэд одоо төр одоо
цэцэрлэгийг нэмж барих энэ зөвлөлтийг хийхээр ярьж байгаа бол манай салбарт одоо 10 тэрбум төгрөгийн хүчтэй. Бид нар одоо салбарынхаа хүчээр, албаагч хүчээр энэ цэцэрлэгийг бариад хүүхдүүдээ одоо ингээд цэцэрлэгт нь хамруулъя. Яагаад тэгэхээр бид нар одоо хөдөлмөрийн тухай хуулийн 43-ын 3-ыг хэрэгжүүлэн гэхэд бид нар өглөө ч юм уу орой одоо тухайн албаагчтай одоо ингээд чөлөө өгөөд явуулах боломжгүй юм ажлын байрууд байдгаа. Тийм тохиолдолд бол бид нар одоо яалтчгүй энэ ойрхон одоо энд цэцэрлэгтэй байх хэрэгцээтэй байна гэдэг. Хоёр дахь санал нь болохоор батлан хамгаалах салбар бол тий цэргийн анги хүрээний дунд одоо ингэ цэцэрлэгийн асуудлыг байгуулах шаардлагатай байна. Тэгээд бас одоо яг түрүүн хин хөтлөгчийн хэлсэнчлэн одоо манай хүүхэд бид одоо томилогдоод нэг газар очлоо гэхэд одоо тэр цэцэрлэг сургуультай шууд ордог тийм боломж зохицуултыг хийж өгөөч. Өөрөөр бид нар одоо суглаас суглаад хүүхд мэн цэцэрлэг тамаргаж чадахгүй бол бид нар одоо тушаалаар ажилладаг энэ албаа өгчөд ажлаа их хүндрэлтэй байдаг гэсэн асуудлууд ярьжсэн. Тэгэхээр тэр асуудлыг бол бид нар сая үндэсний хилцүүлгийн хүрээнд бол боловсролын яамд бол саналд танилцуулсан байна. Хэр уддаг бол гайгүй болох тэ. За сумя. Би дараг асуултыг хонд гаргацсаа гэж бодсон. Хүүхдээ алавдуу хөдөлмөртэй. Биний санаж байгаагаар Хүний эрхийн үндэслэг комиссийн 2014 оны хэлэлцээр хүүхдийн алавдуу хөдөлмөр бол манай улсад их байна гэсэн тал судалгаа гарсан. Нөгөө тэрэг төрдөг хүүхдүүдтэй холбоотой тийм ээ. Гэх мэтчилэн одоо жишээлбэл тэр хурд мөр унаад байгаа хүүхдүүд л алавдуу хөдөлмөрийн нэг хэлбэр юм а гэсэн. Энэ тал дээр хүний эрхийн үндэслэг комиссэр нь хэрхэн айлтж байгаа вэ? Дахиж энэ талаар судалгаа хийсэн болов уу? Сая өнгөрсөн онд 21 онд хүний эрхийн үндэслэг комиссаас яг энэ хүүхдийн алавдуу хөдөлмөртэй холбоотой судалгаа хийсэн. Сая бид нар ихтгэлдээ бас тусгсан байгаа. Тэгэхээр энийг бол улсын хурлаар гэн барьсан, улсын хурлаар бол хэлэлцэх байха. Тэгээд түрүүний хэлбэр бол нөгөө хурдан морь унаач хүүхдийн асуудал үргэлжлэлд яригддаг юм асуудал. Тэгэхээр энэ өвөл зүнхийг бол хоригдсан байгаа. Гэхдээ эн чинь нөгөө нэг өөр бас нөгөө үндэсний нөгөө уламжлал өв соёлтой ингээд шууд хамааралтай ийм одоо бас одоо хөдөлмөр юм гэж ойлгож байгаа. За тэгэхээр мэдээж хэрэг хүнд одоо юу гэдгийг хэцүү үед нь бол уралдуулах энэ бол өөрө хүүхдийн төвчих хөдөлмөрийн хэлбэр бол мөн. За тэгээд зуны дэлгэр цагт бол одоо үндэсний соёл уламжлал байгаа учраас энийг бид нэр яаж хүүхдийн амнаас эрсдэхгүйгээр зохион байгуулах вэ гэдэгт анхаарах хэрэгтэй. За энэ дээр бол нэг тэгвэл тэр зам харгуйг нь бид нэр бол тэр ямар нэгэн байдлаар морь бүдэрхэрэггүй юм уу тийм айсгүй харагдах орч нэвтэрхэрэггүй байдлаг байлгамаар байна. За тэр маш олон машин дагаж тоос шороо бужигнуулаад харагдах орч нь боломжгүй болдог тэрийг нь болиулмаар. За дээрэс нь хамгаалтын хувцсыг бүрэн өмсүүлмээр байгаа. А тэгтээ мэдээж хэрэг уралдаан тэмцээнд бол яг бүрэн өмсч чад тэрэн дээр хяналт тавиад байгаа. А гэтэл нөгөө уралдаан тэмцээнд бэлдэх үедээ сунгаа айсгүй одоо нөгөө хоббигоороо тийм хэдэн одоо хэсэг хүмүүс ингээд морь үйдэг хоббитой те бас умар он хүүхдүч байгаад те тэд ингээд уралцсан тохиолдолд тэрийг ингээд хайчаад байгаа байхгүй. Тэгэхээр тэрний улмаас хүүхд бэртчээр гимтчээ. Тэгэхээр энэ бүх юмыг бид нар ерөөсөй байж болох хүүхдийн эрүүл мэнд амнаас эрсдэх тэр нөхцөл боломж болгоныг бид нар хааж агаад тэгээд тэрийг одоо уралдуулах асуудлыг бол байж болно гэж байгаа байхгүй. Одоо нүүпи хүүхдийн эрхийн хорооноос ирүүлсэн удаа дараагийн зөвлөмж бол сүүлийн 3 удаагийн зөвлөмжөд бол манай улсад зохион байгуулагдсан хурд мөрний уралдааны асуудлыг одоо зохицуултыг хийх хориглох зөвлөмж ирсэн. Энэ хүрээнд бол 2019 онд засгийн газрын 57 дугаар тогтоолоор яг хүн даргаын сая хэлсэмчлээ өвөл хаврын хурд мөрний уралдаан буюу жил бүрийн одоо 11 сарын 1-ээс 5 сарын 1-ний хоорондох уралдааныг бүрэн хориглосон байна. За одоо бусад одоо зөвшөөрөгдсөн хугацаанд бол хурд мөрний уралдааныг зохион байгуулна. Зохион байгуулахдаа яг хүн даргын хилсэмчлээ одоо хүүхдийг эрсдэлт нөхцөлд оруулж болшгүй бүхэл одоо асуудалд одоо онцгой анхаарч одоо асуулыг нь шийдсэн байж чинь уралдаан зохион байгуулах хэрэгтэй гэдэг талаар бол зөвлөмж өгөөд явж байгаа. За 2019 оноос эхлээд тэр 57-р тогтолтой холбоотойгоор одоо баяр наадмын тухай үйл нэмэлт өөрчлөлт оруулах чиг үүргийг бол хөдөлмөр нийгмийн амбалын амд өгсөн. За энэ хүрээнд бол 2019 онд баяр наадмын тухай үйл нэмэлт өөрчлөлт оруулах
тухай сонлыг боловсруулж одоо засгийн газар төргүүлсэн одоо мөн хөтөлбөр нэмэлт олын сайд дэцээр ахлуулсан одоо баримтын тухай үйл нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуруулах одоо ажлын хэсэг мөн ажиллаад санал боловсруулалт явж байгаа. За нэвтрүүлэг маань дуусах гэж байна юм яа. Одоо хэдүүлээ шийдэлтэй орё тий. За хон даргас. За хүүхдийн зөрчлийг бол бид нэр бүртэг болгомоор нь. Өнөөдөр бид нэг ч хүүхэд гэмтрийг болмоос амнасаа алдмааргүй. Нэг ч хүүхэд зам төрийн ослолмаас амнасаа алдмааргүй. Нэг ч хүүхэд төрлийн бэрхшээлтэй болмооргүй. Гэмтрийг бол бас нэг ч хүүхэд шоронд ормооргүй. Нэг ч хүүхэд шоронд ормооргүй. 2021 онд 125 хүүхэд яс шидэгсэн. Тэгэхээр энэ үрэсэл бидрээс шууд хамааралтай байхгүй. Тэгэхээр хүүхдийн эрхийн асуудлаар бол одоо нэг байгууллага юм уу? Эсвэл одоо нэг одоо алтан тушаалтай эрх мэдэлтэн бол одоо шууд бүрэн одоо хариуцаад нэг шийднэ гэсэн ойлголт байхгүй. Энэ дэр бол бидний бүгдээрээ төрн, иргэний нийгмийн эцэг эхчүүд, томчууд бүгдээрээ бидний бүгдээрээ хамтарч иж энэ хүүхдийн эрхийн зөрчлийг арилгана. Тэгэхээр хамтын ажиллагаа уялдаа холбоо тэгээд маш олон удаагийн сая бас яригдлаа. Бид нар бол эрхцүү орчны үед бол бас хангалттай гаргацсан байхгүй. Хүүхд эрхийн конвенцэд нэгдээд орчлоо. За хүүхд хамгааллын тухай хуулиа баталсан, хүүхд эрхийн тухай хуулиа баталсан. За тэгээд ингээд хэд хэдэн бүтц бий болгоцсон. Хүүхдийн төлөө үндэсний зөвлөл байна, хүүхд эрхийн хуульцсан хороо байна, хамтарсан баг байна. Тэгэхээр одоо бид нар энийг хэрэгжүүлэх, хэрэгжилтэнд хяналт тавих үрд үнтэй болох хэрэгтэй. А зүгээр нэг одоо юу гэдэг эрхцүү орчин бий болгоцсон. Тэгээд одоо эдгээр болчихно гэдэг ийм байдлаар биш. А тэр энэ бүтц механизм ажиллах тэр нөхцөлийг бид нар бүрдүүл нөөрэлэл санхүүгийн шийдвэрлэх хэрэгтэй. А өнөөдөр төр хамгаалах байр байхгүй аймаг байж шít орно дүрэгч байна. Тэр энийг нэг даруй яралтай шийдэх хэрэгтэй. А тэр хамтарсан баг үйл ажиллагаа явуулах хангалттай зардал тавьчих хэрэгтэй. А сая ковидын үеэр бид нар юу яасан шүү дээ. Усыг хурлын тогтол гарсан шүү дээ. Хүүхд хамгааллын зардал ямар тохиолдолд тамж болохгүй гэдэг ийм одоо усыг хурлын тогтол сэнг газарт өргөгдсөн байхгүй. Тэгэхээр бид нар эргээд нөгөө хүүхд нэгдүгээр гэдэг юм аа харах хэрэгтэй байна. Тэгээд байгаа бүтц механизм хөрсөн дээр бол үрд үнтэй ажиллах тэр бүх талын нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй байна. Санхүүжилтээс ахуулаад боловсруулах нь хүрт хэмжээг нэмэгдүүлэх ийм асуудал байна. Тэгээ мэдээж хэрэг хүн болгон эн хүүхдийн эрхийн зөрчлийг мэдээлэгч байх хэрэгтэй, энийг арилгахч байх хэрэгтэй, хүн болон оролцох хэрэгтэй. Тэгэхгүй бол тэр бүл хөцөлөлтийн газар хариуцнаа, мэн тамаагүй гэдэг ийм байдлаар биш. Тэр чин шийдвэр болгоны цаана юу хөөхт байхгүй. Монголын хүн амын 3-1 нь хөөхт байхгүй. Тэгэхээр бид нар энэ ч бол онцгойлон одоо анхаарч ийшээгээ одоо бид нар мөнгө санхүү зарцуулах хэрэгтэй. Тэгээд хүн болгоныг одоо энд урайлах хэрэгтэй, энэ хүүхдийг хамгаалах энэ хүүхд эрүүл байх тэр нөхцөлийг бүрдүүлэх тун болон оролцох ёстой гэдэг юм ийм. Хүн дарахтаа яг санал нэг байна. Биднэрт бол хууль хангалттай би бүтц тогтолцоо бас тодорхой хэмжээгээр байна. За яг хэрэгжилтийн шатндаа хүний нөөцийн асуудал бол маш тутмаг байна. Тухайлбал бид нар өнгөрсөн хугацаанд яригцсан саяын 5 өдрийн болсон үндэсний чуулганар ч юм уу те яригцсан ямар асуудал яригцсан бэ гэхээр суманд хүртэл одоо ингээд 3 хүний бүтцтэй одоо мал аж ахуй нэгж байна. Гэтэл одоо сум баг дээр хүүхд төрхийн асуудал хариуцсан мэрэгчлэнгүү байна гэдэг асуудлыг бол хүндэж тавьсан. Үнэхээр тийм ба. Тэгэхээр энэ бүтцийг бий болох хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаар нь бол яг хүн даргын хилсэмчлэн одоо асуудал хариуцсан яам агитлэх юм асуудал хариуцсан мэрэгчлэлтний ажил бол хүүхдийн эрхийг хамгаалах асуудал биш юм аа. Ялангуяа эцэг эхийн үүрэг оролцоо хамгийн чухал. Одоо хүүхдийн тусламжийн 108 утсанд ирж байгаа дуудлагын 78% нь гэр бүлийн орчинд хүүхд төрхийн зөрчил. За гэмтэл дээр одоо ахуй ослын гэмтэлтэй өртөөд ирж байгаа нийт хүүхдүүдийн одоо 80% нь гэр бүлийнхээ орчинд аливаа ахуй ослын гэмтэлд өртөж байна. Тэгэхээр энэ юунаас одоо энэ дээр энд юу хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө эцэг эхийн үүрэг хариуцлага онцгой чухал юм аа. Хүүхд төрхийг хамгаалахад төр нь байна, бүтц нь байна, бодлого нь байна. Одоо төсөв хөрөнгийг шийдэж байгаа ч гэсэн орон гэртээ хүүхдийн аюулгүй байдлыг хангахад эцэг эх таны одоо үүрэг оролцож чухал юм шүү гэдгийг одоо иргэдтэй хэлж өгөлмөр юм.
хүүхдийн эрхийн зөрчигдөж байгаа дуудлага мэдээлэл бол өдрөрх тусам нэмэгдэж байгаа. Гэтэ энэ нь би бол иргэдийг харин эсрэгээрээ та бүхний оролцоотой шүү битийх айд цочирдож те байгасэлгч учраас харин эсрэгээрээ та бүхэн мэдээлж хүүхдийн эрхийг хамгаалж байгаа энэ дуудлага мэдээлэл нэмэгдэж байгаа. Иргэдийн хүүхдүүдийн өөрсдийнх нь ч гэсэндээ те эрхийг хамгаалуулах одоо урьдсан сэргийлэх энэ мэдлэг мэдээлэлтэй байгаа гэдгийг бид нэр аягүй сайн харах хэрэгтэй төвшөлттэй байгаа гэж харахмаар байгаа да. Тэгээд нөгөө бид нар үйлдэл албатай байна мэрэн. Тэ иргэний нийгэм гэхээр л нэг тал төр нь гэхээр нэг тэг цагдаа гэхээр нэг 108 гэхээр нэг талд ч юм ингээд нэг шуудан тэтгэх хүрээ өршиг биш те. Яг л нөгөө хүүхдийн эрхийн асуудал хүүхэд зөрчигдөж байгаа тэр дуудлага мэдээлэл хаач байсан миний хүүхдийн асуудал биш байсан ч гэсэндэ тэнд хүүхэд зөрчснөөс болоод хамгийн гол нь ирээдүйд гарах эрсдлийг бид нар аюу тум тооцох хэрэгтэй байхгүй. Өнөөдөр хүүхэд үетингийн дарамтад өртчлөө гэд магадгүй нэг цохиулсан байл л да. Гэтэл тэрийг заа сүртэй энэ чамд төхрөөгөө штэ гэд өнгөрчих биш те. Нэг хүүхэд танаас нь бэлгийн дарамт үзүүлээд лечгнийхнаас татчихлаа гэхэд өө наад хүүхэд чинь чамд сайн байлгүй дээ гэд багшин дууга өнгөрчих биш. Тэндээс үүдэх сөрөг маш том эрсдлүүд бий болдог шүү гэдгийг бид нар өөртөө хүүхдээж үтсэн юм чинь аюулсаа ухамсарч ойлгоод хүүхдийг ерөөсөө нэг одоо мэдээлэлээ те намайг тэгээд ээ надад ийм тохиоллоо гэдэг асуудал дээр за юун сүртэй яа хав зөгөөд байгаа ингэж бити хүлээж аваарэ гэр бүлийнхээ орчинч дээр сургуулийн орчинч дээр гэж бүх хүн хэлбэрэлмэр санагч. Миний шийдэл маш амар энгийн юм шиг байгаа даа. Би бол хүүхд тийн эрх гэдэг асуудал дээр хамгийн эхлээд нь боловсролд нь маш анхаарах хэрэгтэй биш үү гэж байгаа. Яагаад яаж боловсролд анхаарах вэ гэхээр мэдээж нөгөө сургууль боловсролын хүртээмжийн асуудал хэрэгтэй хаа. Хоёрт нь би нөгөө саяны асуултанд төрдөг тацсан нөгөө халамжтай хөдөлмөртэй холбоотой асуудлууд. Жишээлбэл хөдөө орон нутагт ийм асуудал амар их юм шиг байна. Гэхдээ бид нар нэг тийм халамжтан хөдөлмөр гэж хардаггүй. Гэхдээ тэнд нь бол шинжэн байгаад байгаа асуудлууд зөвхөн унаач хөөхтийн асуудлаас бусдаар бас байгаад байгаа шүү байна тийм ээ. Айл ажил хийлэгдэх ч гэх юм уу тийм ээ. Ийм тийм иймэрхүү асуудлууд бас байгаад байгаа шүү. Тэгэхээр энэ асуудалд бас ингээд нийгмээр анхаарал хандуулаасаа гэж бодож байна. Аа яг нийслэл бол харин эсрэгээр бас арай гайгүй юм шиг байгаа. Ягаад гэвэл ингээд хөшин мэдээлцдэг ядаж л уцтай төв сурган газар байгаа. Гэтэл хөдөө байгаа тийм ээ. Ингээд сүлжээгүй ингээд алслагдмал газар байгаа хүмүүст ирэх бас хөндөгдөж байгаа шүү. Тэр хүмүүст бас анхаарал хандуулах тогтолцоо манад бас жоохон томог юм болоо гэж харж байгаа тийм. Хэмтэл дээр санхаа. Энэ бол манай Монгол улсад бол хүүхд хамгаалах хууль бол их болон байна. Тогтолцоо бүрдсэн ч давхард ихтэй. За хоорондын уялдаа холбоо бол үнэхээр сул байдаг. За тэгээд бас яг нэг хэсэг бол хүүхдийн төлөө заа гэж дуугаргаад нэг заа ихэс өрөнгөө өсөн бол одоо нэгдүгээр тавь гэж. Тэгэхээр бол миний уриалгацуд бол их хурл засгийн газар хилцэх асуудлыг хамгийн түрүүнд хүүхдийг тавьж байгаа ч. Аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засгийн газрын биш засаг даргын хурал хэлцэх асуудалтай хамгийн нэгдүгээрт хүүхдийн асуудал орулж байгаа чи. Хамгийн энэ бол ерөөсөө тэгэл хамгийн ихнийл асуудлууд байх ба. За дээрэс нь бүх төрлийн алба хаагч нарын чиг үүрэг дотор хүүхэд ямар нэгэн байдлаар л байгаа. Тэрийг ингээд зоогоод зоогоод ингээд тодорхойлоод өгчих юм бол энэ систем нь өөрөө зөв ажиллах юм бол заавал тийм олон хуу ажилуулаад хороо ажилуулаад ингэж байх шаардлагагүй байх боломжтой болов уу гэж бодож байна. За тэгэхээр ямарчлалсан одоо 5 дахь өдрөөс одоо хойш бүх төрлийн байгууллагууд хүүхдтэй хамаарлалтаа ямар нэгэн асуудал ярих юм бол хамгийн түрүүнд л одоо хилцтгэл байх юм бол тэгээд тэр чинь өөрөө яг үнэхээр хүүхдийн төлөө нэгдүгээртөө гэдэг л харагдах байх. Хилцэс гадна нөгөө нэг альва шийдвэр бүртээ хүүхдийн эрхийг суурилсан зарчмыг баримталдаг байх нь хамгийн чухал тий. А давхар оролцуулдаг байх юм чухал. Тий, бас хүүхдээ оролцуулах хэрэгтэй. Тий. Өртөөс нас алахгүй шийдчихдэг. Тий. За санхүүжсэн эрх зүйн судалгаа төвдлөө телевизэн хамтран үргэлжлэг хэд шийдэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг нөрөөд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр дахиад уулзалтаа төрөө хийртэ. За баярлалаа. Баярлалаа.